цагтаа ирдэг байхгүй юу? Би хэлдэг ч яг цагтаа гоцооч вэ гэдэг тал цагаас өмнө алга болчих. За би ч бас 20 минут гоцроод ирлээ дээ бас хажууд нь. Надад төрүүлээд ирсэн. Өө чи яач вэ? Яасан бэ? Цагтаа ирэлтэй чи. 40 минут өмнө ирлээ штэ би чи. Уучлаарай. Алга болчих чи чи яаж? Хөөш инглээ нөгөө ихсэн сая ярьж байна. Та хоёрын виз чи материалыг чи өгцөө. Наана байж уулзаа байна гинэ. Одоо хоёулаа Англид очлоо. Хэл сурлаа, байртай боллоо. Сайхан амьдрнаа. Гой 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 шүү хоёулаа заяа. За оо нөгөө их ирж байна. За. За сайн байцгаана уу? За сайн байна уу? За сайн уу? За сайн уу? За ихчтэй баяр хүргээрэй. Оо ихчээ ёо. Битээ эргэлтэй ёо. Наа хувц чи ямар амар толгой эргүүлт юм бэ? Харин. Ёо яг газар өрөмдөөд орж байгаа юм шиг харагдаж байна. За уучлаарай ихч. Зүгээр зүгээр ихч. За яасан? Тайрын аппликейшнийг чинь бөглөөд англи хэлчинд өгцөн. За баярлалаа ихч. Зүгээрээ. Үгүй тэгсэн чи бас их сони юм болсон. Сарын дараа виз чинь гаргаж өгнө гэж. Юу гэж байгаа юм бэ? Та өөрөө анханаас тэбэнцтэй чи 7 10 хоног. Харин тийм ээ. Тэгээ би бүр бодож жагаад тайрыг ижил гүйцэтэнгээ хэлсэн. Ижил гүйцэтээ. Тийм ээ. Үгүй тэгэд үгүй англичууд чи ижил гүйцэтийг айгүй сайн хүлээн зөвшөөрдөг гэж байна. Одоо тэр Жорж Майклыг харал та. Робби Уильямыг харал та. Бүгдээрээ л ижил гүйцэтэн байгаа үсттэй. Элтон Джон тий. Нэрээ тийш. Тэгээ хэлсэн чи харин за тэгвэл яг 7 хоногийн дотор виз чинь гаргаад өгье гэж. Нэрээ юу? Нэрээ. За за. Тайр баярлахгүй байх эсвэл болчих. За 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 тэгье тэгье. За тэгье чи гоё гоё. За тэгээ бас ингэсэ. 7 хоногийн дотор англи элчингээс тайрыг үнэхээр ижил хөөстөн мөн үү биш үү гэдгийг чинь бас шалгана гэсэн. Аа. Яава уйлах гэдэг юм яава. За зүгээр. Зүгээрээ. Зүгээр л англи элчингээс хижээ шамаагүй ямар ч хамаагүй хувцастай хүү ирээд хаан чамаагүй тайрыг харж байгаа зүгээр ингээд амьдрал чи орж байгаа л мөн үү биш үү гэж үзчих байхгүй. Аа за за за. Тий за юу. За хичээгээрээ. За хичээнэ хичээ за. Тэг мөнгө бэлнэ үү? Мөнгө бэлэн. За ингээд өнөөдрөөс ихтэй тайр ижил хөөстөн боллоо. Оо яа битэргэлтэй хичээ. Йоо за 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 за. Хараа. Аа за за за. Тоглосон юм а тоглосон яана хөөш. Одоо хоёулаа чи ижил хүсдэг гэчлээ шүү дээ. Харин тийм. Англид буус чи Элтон Джон тосч явах үү? Яа яа яа. Гүү хэлгүүтэй хөөш. За за болгоомжтой. Танаач болгоомжтой, манаач ер нь гудамжинд ч болгоомжтой юу заяа. Явъя хүүхдээ. Ажил чи эхэлж байна шүү болгоомжтой яваарай бэлгүнэ. Love makes the world go round. Your pulse will beat and your heart will pound. 'Cause love makes the world go round. Яна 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 яна. Я я я я я. Ямар эвгүй юм өмсдөг юм бэ? 7 хоног ингэж байна да одоо хүн хурдан ирж чадгаас. Гэр мөрөөс гарахаар бол заавал ч хүн нэг ингэж юм ингэж юм. Боёо нааша гараад ирээ ой бэлтгэлээ хий. Боёо. Хани яна яна. 7 хоног би энийг ингэж дуу бэлтгэлээ хий боёо хой. My baby. Яасан бэ? Нааша гараад ирээ. Очих чинь штэ. Хурдлаа. Яс хүн ирсэн юм уу юм уу? Ирээгүй. Йоо ямар хэцүү юм бэ? Хүн ирсэн үгүй юу хэлэлтэй энэ чинь. Зовлонтой биш та ташаага шидэж явсаар л бөөр өвдөд нь штэ. Йоо ямар хэцүү юм бэ энэ. Тэр шалгалтанд бошоо ирээд хэн бэ? Аа? Билгүй хэн бэ? Оо аав ээж хоёр нь аав ээж зүгээр зүгээр. Аав юм шиг дэлгүүртэйгээ. За дарга минь наашаараар. Наашаараа. За зүгээр зүгээр. Нөгөө байр чинь энэ шүү дээ. Энэ шүү дээ дарга минь. Орон байр хэр тогтой байна гайгүй юу? Тогтой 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 тогтой. За. Таныхаа үсэнд орохоронтой боллоо одоо бид нар. Зүгээрээ зүгээр зүгээр. Хаш энэ юу? Юу штэ минийхөө манай дарга одоо энэ одоо манай хүү нөгөө байрыг чи одоо бидний нэрдээ шилжүүлчихлээ шүү дээ. За за харин. Орох оронтой боллоо хүмүүн. Аав ээж хоёр маань байнга л хэлдэг. Манай хүү. Байгуулгын байранд байгаа шүү энэ төр гэд би хүүн. Манай ээж аав хоёр. Нөгөө ажил дээр нэг жоохон юм дагаж ирээд идэгээс одоо мөн үү? Тийм тийм. Ийм том болох гэж аа. За нэр хэм блэ? Ариун болд. Алтан сүхэ ариун болд. Алтан сүхэ ариун болд. Том нэр болжээ хөө. Найз нь байна. Миний багын найз. Билгүү. Аав ээж нь юу гэдэг вэ? 50 Баатар гэдэг. Ямар нөө гавьяатаас хожуулагч уу? Тий. Оо, мэдлгүй яах вэ хөөе? Сайн хүний хүүхэд байж тээ эн чинь аа. Юу гэдэг үлээ нөгөө? Хүнийг таньж мэдье гэвэл найз нөхрөөр нь шинжиж мэдээ гэж нэг үг байдаг баха. Ёстой ёстой. Ёстой ёстой ёстой. Дарга минь орж хоол цай шин. Зүгээрээ зүгээр сандраа тэрэггүй хөөе манайхан. Юугаа өмссөн бэ энэ? Ээж биш их магийн өмссөн юм уу? Гайбаач юм би. За чи сонсоо. Сая сонссон. Энэ дарга нь айгүй нягууртай хэллээ шүү. Айгүй энэ мэдээлэл зарах гэж байгаа хүн байж магадгүй. Мөн айгүй мөн шүү. Найзын таниа гэвэл гэж ирээд аа. Хүнийг таныг болгоомжтой. Болгоомжтой. Өнөөдрийн хүмүүс дандаа За залуучуудаа гар угаах газар хаа байна? Хааны гар угаах газар асуугаад байх юм яах вэ? Хааны Юу та ойлгоорой. Хамтлаг уу? Үгүй эгүй биш ээ, та ойлгохгүй байна. Та харалтай ойлголтоо бид нарыг бидэрт нийгэмд тийм олон хөшөө цөөнх та ойлгож байгаа үсттэй. Биднийг зарим хүлээж авахгүй байна л да. Тэгэл ямар сайндаа англи руу гарах гал та ойлгож байгаа үсттэй. Англи руу. Тийм ээ, гадаад руу. Тий, бид нар шиг хүмүүс янз бүрэлтэй. Тий. Зарим нь бол ингээл төрөлхийн одоо манай энэ төрөлхийнх би бол олдмол. Тий. Гоо одоо тэгэл аав ээж чи энэ тухай мэдхгүй. Мэдхгүй, мэдхгүй. Хааны ингээл хүмүүс ойлгохгүй байна. Та ойлгоорой. Юу уучлаарай, уучлаарай. Би анх удаага л ийм юм харж байгаа юм л да. Тэгээд гадагшаа гарах гээд байхгүй юу? Тэг нойл цаан чин байгаа хааны. Пи пи пи. Бүч над хошууга хол байлгал даа чи одоо. Үгүй яас хэцүү юм бэ чи одоо. Ямар саях одоо энэ яг шалгалтын нь энэ бас юм бэ? Та бас. Юу вэ? Энэ бүр оргин ороод ирж байгаа юм биш үү? Сайн байцгаана уу залуучуудаа? Сайн сайн байна. Энд цугларалт болж байгаа гэсэн үү? Цугларалт аа. Тийм ээ, тийм ягаа бид нарын цугларалт. Тий. Тийм ээ, тий, тий. Ястаа гайхалтай. Тэгвэл цөмөрө бүжигдэхээ л да. No tengo ningún temor. Estoy acostumbrada a estar completamente sola sin ningún amor. Юу цаач цаач төрсгих төрсгих. Importó saber. Nunca he estado enamorada. Si una vez yo quise, no recuerdo a quién. Яа. Яа. Сайхан байна. Харин тийм ээ. Аа юу та хоёр чинь хос уу? Тийм ээ, хосууд. Аа өөр залуучууд. Өөр залуучууд манайхан Аа миний цэг хэрхэн минь надтай хүрээд ирээч. Юу? Би биш ээ. Би биш ээ. Аа! Юу яаж вэ? Бүжигдэр. Гүй би чадахгүй. Яа! Яа! Бүжигдэр. Аша! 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 Ямар сайхан байна. Харин тий. Оо та хоёрыг хэн гэдэг вэ? А юу энийг төрөлхийн төөгээ олдмол оо гэ. Аа намайг Ягаан Сарна гэдэг. Би та хоёрыг эмзэг дэлбэ клубдэн урьж байна. Ааха. Юу дараагийн цугларалт хийцээ. Дараагийн цугларалт дараагийн 5 дахьд байгаа. Дараагийн 5 дахьд аа. Дараагийн 5 дахьд миний цэг хэрхэн байж байна үсттэй. Байлгүй явах уу, байлгүй явах уу. Тэгвэл би дараагийн 5 дахьд буцаад хүрээд ирье. За. Ямар амир юм бэ чи? Араас нохоо урж байгаа юм шиг юм. Йоо ёо. Ой. Ой. Яава юу болов дараа? Үгүй үгүй. Яава. Зүгээр гүйцээ. Та нар ч ер нь яа! Яа ч дарга. Яава. Чи ер нь юм мэдэж байна уу а? Юу болоод байгааг мэдэж байна уу? А? Яаж вэ? Энэ юу вэ чи? Яаж вэ дарга? Танай хүүхдүүд чи бүр англи руу явах гэж байгаа юм байна тийм үү? Хүү. Гүйцээ. Энэ орон байрыг би чамд үлдээх гэснээ боллоо. Яа Яаж юм бэ? Яаж ч дарга. Чи даргын минь яаж вэ? Та гохи шүү. Аава. Яна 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 сая жинхэнэ дарга нь байсан байх шүү дээ. Би айгүй чанга алгацсан шүү дээ. Яна. Уурлгүй яа. Энэ бас хэн бэ? Алин шалгаад байгаа юм бэ? Оо сайн юу утгаа. яцхан залуусаа. Юмгүй тайван дөө. Өчтөр орой танад очсон шүү дээ. За. Мэдсэн үү? Харин тийм ээ аав гараад. Харин гэрэлж унтарчаар за гарахгүй нэ гэд. Уц чи хаалттай яж яхад. Тэгээ яваад гисэн. Үгүй чи юу өмссөн бэ? Энэ Солонгост модонд орж байгаа юм. Аа. Үй бэлгүүнээ чи яац. Энэ Японд модонд орж байгаа юм уу? Бариу уц. Онгорхой онгорхой. Өөр юу вэ? Юмгүй дээ. Кино үзэл та өнөөдөр. Тэгэл л өнөөдөр эсвэл нэг өөр юм хийдэг юм уу? Эсвэл бүгд нэг газар. За сайн байцгаана. Сайн сайн байна уу? Энд боёо бэлгүүн гэж хоёр хүн амьдардаг уу? Байна. Аа би Английн элчингээс шалгалтаар явж байна. Та хоёрын материал чинь зурагчин хавсрагдаагүй байлаа. Зураг авах хэрэгтэй байна. Аа за. За зураг авахулчих та. Хааны зураг дарна гинэ хааны. Хааны ямар гоё вэ? Зураг. Яасан гайхалтай. Болцсон уу те? Ингээд та хоёр чинь танилцаад хэдэн жил болж байгаа вэ? Жил болж байна. Ер нь те бид хоёрыг хүмүүс ойлгохгүй байна л та. Тэгэл ямар сайндаа л танаад хандах үү те, тийм ээ? Миний дүү ч гэсэн ойлгох хэрэгтэй штэ энэ ижил хөөснүүдийг. Ижил хөөстэй. Тийм. Боёо. За сүртэй штэ чи бай бай. Ойлгохгүй байгаа. Ингээд ойлгохгүй байна уу? Санаа зовлтгүй би аль болох хурдан бүтээн заа юу. За. За баяртай. Баяртай. See you. Goodbye. Bye bye. Яна яна яна. Яна яна хөш. Цаадах чи яваад гэдэг отгоо буруугаар ойлгочихсон. Араас гүүгээрээ отгоо. Барига улгаач. Уг нь сайн залуутай суучъя гэж бодсон чи яг ижил хүсэндээ суугч штэ. Боёо би чамайг би чамдтай амар гомдож байна. Отгоо! Боёо. Отгоо. Йоо. Юу яагаад би чам тайлбарлах гээд ирлээ л дээ. Над гараа. Үгүй отгоо чи ойлголтоо. Би чамд хэлэх гээд заа. Үнсээ. Над хошуугаа. Э отгоо. Сүнтэй ч сав надаас. Отгоо чи намайг ойлголтоо. Би чам тайлбарлах гээд ирсэн дээ. Хам бэлгүүнэ гүйлдэнээс. Чи чи яач вэ? За би чам тайлбарлах ингэсэн байхгүй юу? Хааны. Чи ойлгож гин үү хааны? Биднийг ойлгохгүй шүү дээ. Тийм биз дээ. Та бүтээгээрээ. See you. Goodbye. Тэгээд Боёо. Би чамд хичнээн хайртай чи мэдэх үү? Мэднэ. Би чамд хэлэх гээд шүү дээ отгоо. Чи их сайн залуу. Намайг битээ сандраг л да. Отгоо би. Гэхдээ би чамайг хизээч уучлахгүй заа юу? Үгүй чи сонсон доо отгоо бид хоёр чи ижил хүүстэй. Биш ээ биш. Биш ээ. Аа яа. Яна. Байргүй боллоо. Дээр нь хайргүй боллоо. Нэр төрчгүй боллоо. Ер нь энгийн энгийн гадагшаа явах хэрэг байна уу? Та гадагшаа явж ирээд энэ бүгдийг чи эргүүлж олж авах гэхээр цаг хугацаа хэрэгтэй. Тэгтэл залуу нас дуусна айгүй бол. Байр байр гэл. Байр явах вэ? Болох л байлгүй. Аав маань хэлдэг. Минийхөө сэтгэл нийлэхгүй л эхнэр нөхөр хоёр гурван өрөө байранд чинь сэтгэл нийлдэг юм уу? Харин сэтгэл нийлвэл ганцхан банзан дээр амьдрал зохиож болдгийг штэ гэж хэлдэг. Яшиг хоёр нь гадагшаа явж яадгийг. Нутагтаа авгаа аваад хүүхдтэй болоод гал голомтоо асаагаад ажил хийгээд амьдрнаа. Ха хоёулаа их орон байна. Хоёулаа өргөөд, өндийлгөөд, түшээд босгох байлгүй дээ. Явъя. Явъя. Отгоо. Юу? Та ойлгоорой. Хамтлаг уу? Үгүй эгүй биш ээ та ойлгохгүй байна. Та харалтай ойлголтоо бид нарыг бидэрт нийгэмд тийм олон хөшөө цөөнх та ойлгож байгаа үсттэй. Биднийг зарим хүлээж авахгүй байна л да. Тэгэл ямар сайндаа англи руу гарах гал та ойлгож байгаа үсттэй. Англи руу. Тийм ээ гадаад руу. Тий бид нар шиг хүмүүс янз бүрэлтэй. Тий зарим нь бол ингээл төрөлхийн одоо манай энэ төрөлхийнх би бол олдмол. Тий. Гэхдээ одоо тэгэл аав ээж чи энэ тухай мэдхгүй. Мэдхгүй, мэдхгүй. Хааны ингээл хүмүүс ойлгохгүй байна. Та ойлгоорой. Юу уучлаарай, уучлаарай. Би анх удаага л ийм юм харж байгаа юм л да. Тэгээд гадагшаа гарах гээд байхгүй юу? Тэг нойл цаан чин байгаа хааны. Пи пи пи. Бүч над хошууга хол байлгалдаа чи одоо. Үгүй яасан хэцүү юм бэ гэж одоо. Ямар саях одоо энэ яг шалгалтын энэ бас юм бэ? Та бас. Юу вэ? Энэ бүр оргин ороод ирж байгаа юм биш үү? Сайн байцгаана уу залуучуудаа? Сайн байна уу? Энд цугларалт болж байгаа гэсэн үү? Цугларалтаа. Тийм ээ тийм ягаа бид нарын цугларалт. Тийм ээ тий тий. Ястаа гайхалтай. Тэгвэл цомороо бүжигдэхээ та. No tengo ningún temor. Estoy acostumbrada a estar completamente sola sin ningún amor. Юу цааш төрсгих. Saber, nunca he estado enamorada. Si una vez yo quise, no recuerdo a quién. Яа сайхан байна. Харин тийм ээ. Аа юу та хоёр чинь хос уу? Тийм ээ хос уу. Өөр залуучууд. Өөр залуучууд манайхан Аа миний цэг хэрхэн надтай хүрээд ирээч. Юу? Би биш ээ. Би биш ээ. Аа! Юу яаж яана? Би чадахгүй. Яа! Яа! Аша! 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 Ямар сайхан байна. Харин тий. Оо та хоёрыг хэн гэдэг вэ? А юу? Энийг төрөлхийн төөгээ олдмол гэ. Аа намайг Яган Сарна гэдэг. Би та хоёрыг эмзэг дэлбэ клубдэн урьж байна. Аа. Юу дараагийн цугларалт хийцээ. Дараагийн цугларалт дараагийн 5 дахьд байгаа. Дараагийн 5 дахьд аа. Дараагийн 5 дахьд миний цэг хэрхэн байж байна үсттэй. Байлгүй яах вэ? Байлгүй яах вэ? Тэгвэл би дараагийн 5 дахьд буцаад хүрээд ирье. За. Ямар амар юм бэ чи? Араас нохоо урж байгаа юм шиг юм. Йоо ёо. Ой. Ой. Яава юу болов дараа? Үгүй үгүй. Зүгээр гүйцээ. Та нар ч ер нь яа. Яа ч бадрага. Яава. Чи ер нь юм мэдэж байна уу а? Юу болоод байгааг мэдэж байна уу? А? Энэ юу вэ чи? Яа ч дарга. Танай хүүхдүүд чи бүр англи руу явах гэж байгаа юм байна тийм үү? Хүү. Гүйцээ. Энэ орон бай. Та хоёрыг харж байгаа зүгээр ингээд амьдрал чи орж байгаа л мөн үү биш үү гэж үзчих байхгүй. Аа за за за. Тий за юу. За хичээгээрээ. За хичээнэ хичээ за. За мөнгө бэлнэ үү? Мөнгө үл бэлнэ. За ингээд өнөөдрөөс эхлээд та хоёр ижил хөөстөн боллоо. Оо яа битэргэлтэй хичээ. Йоо за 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 за. Хараа. Ай за за за. Тоглосон юм а тоглосон яана хөөш. Одоо хоёулаа чи ижил хүүсдэг гэчлээ шүү дээ. Харин тийм. Англид буусч Элтон Джон тосч явах үү? Яа яа яа. Гүү хэлгүүтэй хөөш. За за болгоомжтой. Танаач болгоомжтой, манаач ер нь гудамжинд ч болгоомжтой яв заа. Явъя хүүстэй. Ажиллаж эхэлж байна шүү болгоомжтой яваарай бэлгүнэ. Love makes the world go round. Your pulse will beat and your heart will pound. 'Cause love makes the world go round. Яна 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 яна. Я я я я я. Ямар эвгүй юм өмсдөг юм бэ? 7 хоног ингэж байна да одоо хүн хурдан ирж чадгаас. Гэр мөрөөс гарахаар бол заавал ч хүн нэг ингэж юм ингэж юм. Боёо нааша гараад ирээ ой бэлтгэлээ хий. Боёо. Хани яна яна. 7 хоног би энийг ингэж дуу бэлтгэлээ хий боёо хой. My baby яна. Яасан бэ? Нааша гараад ирээ. Очихч штэ. Хурдлаа. Яс хүн ирсэн юм уу юм уу? Ирээгүй. Йоо ямар хэцүү юм бэ? Хүн ирсэн үгүй юу хэлэлтэй энэ чинь. Зовлонтой биш та дашаага шидэж явсаар л бөөр өвдөд нь шүү. Йоо ямар хэцүү юм бэ энэ. Тэр шалгалтанд бошоо ирээд хэн бэ? Аа? Билгүй хэн бэ? Оо аав ээж хоёр нь аав ээж хоёр зүгээр зүгээр аав юм шиг дөлгүүртэйгээ. Yes. There's been a lot of talk about the game of love. Ингээ цагтаа ирдгүү байхгүй юу? Би хэлдэг ч яг цагтаа гоцооч вэ гэдэг тал цагаас өмнө алга болчих. За би ч бас 20 минут гоцроод ирлээ дээ бас хажууд нь. Надаас төрүүлээд ирсэн. Өө чи яач вэ? Яасан бэ? Цагтаа ирэлтэй чи. 40 минут өмнө ирлээ штэ би чи. Уучлаарай. Алга болчих гэж яаж? Хөөс инглээ нөгөө ихсэн сая ярьж байна. Та хоёрын виз чи материалыг чи өгцөө. Наана байж уулзаа байна гинэ. Одоо хоёулаа Англид очлоо. Хэл сурлаа, байртай боллоо. Сайхан амьдрнаа. Гой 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 шүү хоёулаа заа юу. За оо нөгөө их ирж байна. За. За сайн байцгаана уу? За сайн байна уу? За сайн уу? За сайн уу? За ихчтэй баяр хүргээрэй. Оо ихчээ ёо. Битээ эргэлтэй ёо. Наа хувц чи ямар амар толгой эргүүлт юм бэ? Харин. Ёо яг газар өрөмдөөд орж байгаа юм шиг харагч наа. За уучлаарай ихч. Зүгээр зүгээр ихч. За яасан? Тайрын аппликейшнийг чинь бөглөөд англи хэлчинд өгцөн. За баярлалаа ихч. Зүгээрээ. Үгүй тэгсэн чинь бас их сони юм болсон. Сарын дараа виз чинь гаргаж өгнө гэж. Юу гэж байгаа юм бэ? Та өөрөө анханаас тэбэнцтэй чи 7 10 хоног. Харин тийм ээ. Тэгээ би бүр бодож жагаад тайрыг ижил гүйцэтэнгээ хэлсэн. Ижил үүстэй. Тийм ээ. Үгүй тэгэд үгүй англичууд чи ижил гүйцэтнийг айгүй сайн хүлээн зөвшөөрдөг гэж байна. Одоо тэр Жорж Майклыг харал та. Робби Уильямыг харал та. Бүгдээрээ л ижил гүйцэтэн байгаа үстэй. Элтон Джон тий. Нэрээ тийш. Тэгээ хэлсэн чи харин за тэгвэл яг 7 хоногийн дотор виз чинь гаргаад өгье гэж. Нэрээ юу? Нэрээ. За за. Та хоёр баярлахгүй байх эсвэл болов. За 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 тэгье тэгье. За тэгье чи гоё гоё. За тэгээ бас ингэсэ. 7 хоногийн дотор англи элчингээс тайрыг үнэхээр ижил хөөстөн мөн үү биш үү гэдгийг чинь бас шалгана гэсэн. Аа. Яава уйлах гэдэг юм яава. За зүгээр. Зүгээрээ. Зүгээр л англи элчингээс хижээ шамаагүй ямар ч хамаагүй хувцастай хүү ирээд хаан чам. Дарга минь наашаараараар. Наашаараа. За зүгээр зүгээр. Нөгөө байр чинь энэ шүү дээ. Энэ шүү дээ дарга минь. Орон байр хэр тогтой байна гайгүй юу? Тогтой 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 тогтой. За. Таныхаа үсэнд орохоронтой боллоо одоо бид нар. Зүгээрээ зүгээр зүгээр. Хаш энэ юу? Юу штэ миний хөө манай дарга одоо энэ одоо манай хүү нөгөө байрыг чи одоо бидний нэрдээ шилжүүлчихлээ штэ. За за харин орох оронтой боллоо хүмүүн. Аав ээж хоёр маань байнга л хэлдэг. Манай хүү байгуулгын байранд байгаа шүү энэ төр гэд би хүүн манай ээж аав хоёр нөгөө ажил дээр нэг жоохон юм дагаж ирээд идэгээс одоо мөн үү? Ийм том болох гэж аа. За нэр хэмнэлээ. Ариун болд. Алтан сүхэ ариун болд. Алтан сүхэ ариун болд. Том нэр болжээ хөө. Найз нь байна. Миний багын найз. Билгүү. Аав ээж нь юу гэдэг вэ? 50 Баатар гэдэг. Ямар нөө гавьяа тасгалжуулагч уу? Тий. Оо, мэдлгүй яах вэ хөөе? Сайн хүний хүүхэд байж тээ эн чинь аа. Юу гэдэг үлээ нөгөө хүнийг таньж мэдье гэвэл найз нөхрөөр нь шинжиж мэдээ гэж нэг үг байдаг баха. Ёстой ёстой. Ёстой ёстой ёстой. Дарга минь орж хоол цай шүү. Зүгээр зүгээр сандраад хэрэггүй хөөе манайхан. Юугаа өмссөн бэ энэ? Ээж биш их магийн өмссөн юм уу? Гайгүй ч юм. За чи сонсоо. Сая сонслоо. Энэ дарга нь айгүй нягууртай хэллээ шүү. Айгүй л энэ мэдээлэл зарах гэж байгаа хүн байж магадгүй. Айгүй мөн шүү. Найзын танья гэвэл гэж ирээд аа. Хүнийг танья гэвэл болгоомжтой. Болгоомжтой. Өнөөдрийн хүмүүс дандаа За залуучуудаа гар угаах газар хаа байна? Хааны гар угаах газар асуугаад байх яах вэ? Хааны